За бүгдээрээ сайн байцгаана уу? Бүгдний өдрийн мэнд хүргье. За тэгэхээр энэ удаагийн бичлэгээрээ бүгдээрээ hard text дээр хэрхэн курс удирдах талаар print define талаар үзнэ гэсэн үг. За тэгэхээр бүгдээрээ шинээр файл үүсгэе. New source file. За эхний мөр код дээр мэдээж сангаад бодох std.h сангаад бодоод дараа нь main бүнхэлт нээж харгаад уулзалт үүснэ. За тэгэхээр эхлээд бүгдээрээ яагаар хадгалъя. Main C. За тэгэхээр бүгдээ толгой функц дотроо хардсан дээр хэвлэх үйлдэл буюу функц маань мэдээж printf байгаа тийм үү. Printf бүнхэлт нэгээд тав камж буюу давхар туслаа үсгэлээ. Хамгийн ард нь тухайн үр кодод дуусгах цэг туслал. Тэгэхээр printf дээр бүгдээ давхар камжигт энэ дотор нь энэ хоёрын голд бид нар зөвхөн ямар текст ямар үр дүнг харах чагаа гэдэг үр дүнгээл хэвлэгдэнэ гэсэн үг тийм ээ. За тэгвэл hello world гэдэг текстийг хэвлэе. За compile хийлээ. Андарлаа. За hello world. За тэгвэл би hello world гэдэг энэ world гэсэн текстийг дараагийн мөрөнд printf гэсэн өөр нэг энэ тань нэвчээ. За тэгэхээр хоёулаа тусдаа өөрийн гэсэн функц буюу хэвлэх үйлдэлтэй hello world гэсэн хоёр текст байна тийм үү. Тэгвэл энэ дээрх үйлдэлүүд харахын тулд ангаал ажиллагаа. За тийм. Энэ яагаад ингэж гарч байгаа вэ гэхээр энэ printf маань өөрийн гэсэн үүрэгтэй текстүүд байна тийм үү. Тэгсэн чинь энэ хоёр маань араасаа ингэж иймэрхүү нийлбэл байлгацсан. Яагаад вэ гэхээр энийг удирдах курсорыг удирдах бидний тусгай тэмдэгт маань эдгэрт хэрэг болно гэсэн. Тэрийг яаж хийх вэ гэхээр одоо энэ дадлаар нийлбэл харагдаж байна тийм үү. Тэгэхээр world-ийнхаа урд back/n авчи. Энэ маань тусгай тэмдэгт гэсэн үг. Тухайн энэ камжигаас камжийн хооронд бичигдсэн ямар ч энэ back/ энэ утга маань бичигдсэн бол ямар нэгэн тусгай тэмдэгтийг ашиглаж курсорыг удирдах буюу ямар нэгэн байдлаар тушаалт хийж тухайн компьютерт өгж гинэ гэсэн үг. Тэгвэл үр дүнг нь харах юм бол би compile хийгээ учраас шууд өмнөх код маань хийж байна. За тэгсэн чинь одоо hello world буюу яг бидний гарах гэсэн үр дүн харагдаж байна тийм үү. За тэгвэл бүгдээрээ яагаад заавалчгүй энэний урд заавалчгүй back/n-ийг авах хэрэгтэй юм. Энийг энд тавихгүйгээр энэ hello гэснийхээ ард back/n авчил та. Тэ? За тэгээд үр дүнг харах юм бол ямар ч ялгаа байхгүй. Тэгэхээр эхний printf буюу функц маань ажиллангууд hello гэсэн текстийг гаргаж ирсэн. Дараа нь back/n гэсэн тусгай тэмдэгт маань курсорыг ямар нэгэн байдлаар удирд гэсэн тэмдэгтийг өгсөн байна. Тэгвэл яг ямар тэмдэгтээр яаж удирдахыг нь ард байгаа үсэг нь зааж өгнө гэсэн. Тэгвэл back/-ыг аваад n гэсэн жижиг үсэг авах юм бол энэ маань энэ хоёр үсгийг буюу тэмдэгтийг ойлгож шууд дараагийн мөр буюу enter командыг биелүүлж ийнэ гэсэн үг байхгүй. Энийг энд авсан эсвэл доор world-ийнхаа урд авсан ямар ч ялгаа байхгүй. Хэрэв хоёул нь нэгнийх нь ард нь back/n дараагийн мөр printf нь хамгийн ихэнд back/n-ийг аваад ажиллах юм бол за тийм hello маань хэвлэгдлээ. Энэний дараа нь enter авах буюу дараагийн мөрлөг шийдсэн чинь world нь доороо гарсан. Яагаад вэ? Яагаад гэвэл world-ийн урд back/n буюу enter авах команд буюу курсор удирдах командыг өгсөн учраас энд enter аваад доор нь дахиад хоосон мөрөнд байгаа утгад нь хэвлэхгүйгээр world гэсэн утга маань хэвлэж ийнэ гэсэн. Тэгэхээр бид нар back/n-ийг хаана авна? Тэнцэн нь харах юм бол курсор маань дараагийн мөрлөг шийднэ гэсэн. Тэгвэл би энэ back/n-ийг world гэдгийнхаа энэ эхний 3 үсгийн энэ хоёр гол бичиж нэрээр бичсэн ямар ч ялгаа байхгүй. Гол нь back/n-ийг ямар байдлаар ашиг хийдгээс нь хамаарч ажиллана гэсэн. За тэгэхээр ажиллах юм бол за тийм hello гэсэн текст маань хэвлэгдлээ. Дараагийн мөрлөг шийдсэн чинь эхний WOR гэсэн 3 үсэг маань хэвлэгдээд ард нь back/n байгаа учраас enter команд өгчлөө гэдэг зүйлийг хийлээд LD маань 3 дахь мөрөн дээр энэ маань гарч ирж байна. За тэгвэл бүгдээрээ back/n-ийг ойлгосон гэдэгт итгэлтэй байна. Тэгвэл дараагийн курс удирдах команд бол printf back/t. За тэгээд ингээд харах юм бол энийг бол ямар нэгэн байдлаар харах үр дүнг харах боломжгүй. За чи back зорьсон байна. За харах юм бол үр дүн байхгүй гоц. За тэрийг харахын тулд бүгдээрээ back/t-ийг хаас компьютер гэсэн текстийг хэвлэжээ. За ажиллах юм бол тийм LD гэсэн хоёр үсгийн араас
ийм хэмжээний заа авсан. Энэ ямар учиртай вэ гэхээр бид нар Microsoft Word програмын бидний тийм үү. Тэгвэл Word програм дээр табыг дарах юм бол 10 удаа space заа авсандаа тэнцэх зайг авдаг те. Тэгвэл энэ backslash t буюу курсор өдөрт тусгай тэмдэгт буюу backslash буюу буруу харсан слашыг авангуудаа t үсгийг авсан чинь энэ таб хэмжээний заа аваа гэснийг илэрхийлж байна гэсэн. Тэгвэл би энийг заавалжгүй энд авахгүйгээр ард нь ягаад 10 удаа ингээд урт хэмжээний заа аваад space-ээр авч болохгүй гэж тийм ээ. За тэгвэл ажиллах юм бол ямар ч ялгаа байхгүй. Гэхдээ бид нэр primitive дээр ингээд заа авах бүрт ингээд space аваад бол бидний цаг хугацаа маш их ингээд хэмжигдэн тийм үү. Маш их цаг хугацаа алдах учраас бид нар энэ зайг хоёрхон тэмдэгтээр авчна гэсэн. Тэгвэл бид нар заавалжгүй ингээд space дагаадах шаардлага байхгүйгээс тэгвэл бидний цаг хугацаа хэмнэж тав хэмжээний зай буюу одоо ямар нэгэн тэмдэглэгийг хол зайтай одоо ямар нэгэн загварчлалж гаргахын тулд энэ зүйлийг ашиглах нь гэсэн. За одоо үр дүнг харах юм бол за тийм backslash t. За тэгвэл энийг би нэлээд хойш тавьчих л да. Backslash t backslash t-ийг 3 удаа тавьчих. Тэгвэл энэ маань 3 удаа tab гэсэн товчийг дарсантай адилхан гэсэн. 1 tab, 2 tab, 3 tab гэсэн. Тэгвэл энэ 3 удаа tab хэмжээний зайг энэ маань ирж гэсэн. Tab авлаа, дахиад tab авлаа, дахиад tab хэмжээний зай авлаа. Тэгээд араас нь компьютер гэсэн үр дүн буюу нэр үгийг хэвлэж гэсэн. За тэгвэл tab хэмжээний зайг ойлгосон баг. Одоо тэгвэл бүгдээрээ ямар нэгэн нэр үгийг тусгай одоо нөгөө тэмдэгтээр ингээд тодорхойлдог одоо туслыг бүгд үзье. Тэгвэл эхний backslash t-ийн оронд би нэг дан камж буюу дан тусал авчээ. Энэ маань юу гэж хэлээ гэхээр заавалчгүй энэ backslash байхгүй бол энэ тэмдэгтээр гаргаж чадахгүй гэсэн үг бид нар. За энийг үр дүн харах юм бол энд нэг туслаа гэж яваад за тийм. Тэгвэл би энийг арилгачих л да. Compile дарлаа. Энд үр дүн дээр те. Тэгвэл ажиллуулангууд гарч ийн. Гэхдээ энэ яагаад ажиллаж вэ? Яагаад гэвэл энэний буюу хоёр энэ тэмдгийн хооронд энэ дан камж нөлөө бол байхгүй гэсэн. Тэгвэл бид нар backslash аваад энэ дан камжийн хооронд давхар камж авчих л да. За тэгээ ажиллаж үзье. Тэгсэн чинь дан камж гарч ийн юм уу? Тэгвэл саяны юутай ялгаа байхгүй backslash нь авчээ. Тэгсэн чинь ард нь байгаа камжийн ард нь байгаа компьютер гэсэн нэр үг маань хар болчихж байгааз хар фонтоор. Тэгвэл яагаад вэ? Яагаад вэ гэвэл энэ slash-ийн урд байгаа давхар камжигээс хамгийн ард нь байгаа энэ давхар камжийн хооронд зөвхөн хаад хэлсэн дээр бишаагдсан чинь ард нь байгаа энэ утга маань алдаа заацсан. Тэгсэн чинь өөрийнхөө энэ хаацсан байгаа энэ маань улаан гарах байтад цэнгэр болсон байгаа. За тийм. Тэгэхээр бид нар энэ камжиг байгаа учраас заавалжгүй энэний урд backslash авах хэрэгтэй. Ингэж бид нар парамад зөв суурьтай одоо курсыг удирдана гэсэн үг. За тэгвэл энэ ард дахиад бүгдээрээ backslash ингээд авчих л та. Ямар ч ялгаа хоёр давхар зэрэгцээ байгаа ч гэсэн те эхний урталт байгаа давхар камжийн урд backslash буюу энэ тэмдэгтийг авч бид нар нэр үгийг гаргаж ирэх гээд байна гэдгийг илэрхийлэх тэмдэглэгээ авах нь. За ажиллая. За тийм тэгвэл хоёр талд нь ингээд камж гарч иж байгааз. За тэгвэл энэ камжийн оронд бас ингэж өгч болно. Мөн адилхан ялгаа байхгүй. Энэ тэмдгийг гаргахын тулд камжийг авч болно. Мөн нөөдс нь харсан ч болно. Ингэж. Сайн харъя. Мөн адилхан яваа гарч иж байгааз. За тэгвэл хамгийн сүүлийн тэмдэглэгээ буюу бууд дахиад бүгдээр гарч үзье. Windows буюу үйлдвэрлэлийн системийн default sound-ыг дун гэсэн нэг аюу гэдэг юм уу. Тэгвэл тэрний бүгдээрээ энэ backslash-ын араас A хэсэг авчи. A хэсэг. Энэ A хэсэг маань тухайн үйлдвэрлэлийн системийн default sound буюу одоо нэг аюу гэдэг те тэрийг гаргаж байна. За бүгдээ сонсъё. За тий дуурж аваад тэгвэл энэ бүгдийг ингээд ажиллаж дуусны дараагаар курсор маань backslash авлаа. Энэ ямар нэгэн курсорыг удирдах гэсэн команд өгч чинь ард нь байгаа утгыг нь A хэсэг энэ тэгвэл саундыг гаргах гэж байгаа юм байна гэдгийг нь илэрхийлж байгаа гэсэн үг. Тэгвэл ингээд гих мэтлэн ажиллаж болно. Тэгвэл би энэ world гэдгийнх нь N-ийнх нь оронд A болгочих л да. Яг нь харъя л да. За тийм. Тэгвэл энэ маань ажлын дараагаар ард нь байгаа энэ маань одоо уртлагаа skip-лж буюу одоо ингэ нэрх юм бол алгасж байгаа гэсэн үг. Шууд нэгэн зэрэг дунд гэснийг аяа гаргах боломжгүй. Ямар нэгэн байдлаар гаргачлаа бол тэр нэг үйлдэлийг дис дараалтаар бас саундаа гаргах боломжтой. Ихтэй гэсэн. Энэ NT шиг шууд ингэж
дараалж гарах боломжгүй. Хамгийн сүүлд юм уу эсвэл хамгийн ихэнд ч юм уу те ямар нэгэн байдлаар парамыг ажилуулах болгонд нэг л удаа л дуурна. Гэхдээ та нар ингээд одоо энэ суурийг ингээд өрсөөс хойш явсаар байгаа бүрэн хэмжээний парам бичгээд энэ А гэдэг саундыг хүссэн байдлаар ашиглаад дуурах боломжтой байна гэсэн үг. За тэгэхээр энэ жил буюу курсоо удирдах хичээлээ энэ үргэнд дуусгая. Та нар одоо өөртөө бие дааж өөртөө овог нэр, утас, гэрийн хаяг ч юм уу те өөртөө хүссэн текстийг иймэрхүү хэлбэршүүлтийг ашиглаад хаад хийснээр хэвлэж өөртөө бие дааж өөртөөхөө мэдээллийг гаргаж үзээрэй.